Джонсон Антони Нельсны гоёмсог туслал байна. Аа. За яста хоёрын голлоор ямар Боломжуудыг нь бол хангалттай гаргаж өгч байна. Мөнх тулгын дамжуулалт таслагдсан Джонсны windmill. Марлон Джонсон slam dunk. Джонсон энэ чинь цүм дайраад явчихна да. Зүүн дээр жураад дамжуулалт эзэндээ ирсэн slam dunk амжилттай болсон. Өндөр хамгаалтыг хийж байгаа Марлон Джонсон дээр гарч байгаа бөнгөөс 7 секунд дуусч байгаа. Зүүндээ цаад 3 оноо. За би үчээр бол илүүрхчих боломжтой. Доошо нэгээр хаяад өгсөн Мар. Зогсод тамирчид хөдөлгөөнд орсон Марлон Джонсон загирган дээрээс төвсгсөн. Эхэлж байна. За шууд нэгээр хаяад өгсөн Марлон Джонсон. Туудаа бодвол тааруу байсан гэсэн чухал тоглолт юм тийм. Том тоглолт юм үнэхээр том стат байсан. Тока эргээд Джонсон татаа шидсэн холын зай шидэлт амжилттай. Мөнх цолбоо. За Марлон Джонсон шидэлтэн дээр үлдсэн. 3 оноо шидэлтэн амжилттай. 3 За Пендарос Уильямс эсрэг дамжуултыг доор Марлон Джонсон татгуулсан инх хувьсгалангийн эсрэг өөртөө зай гаргасан. Энэ тоглолтод их Гараас дэш нь авцсан гэж байна. Джонсон за хамгаалагчаа суулгаж байгаа дундын зай шидэлсэн. Буцаагаан Джонсон дээр ирсэн бөмбөг. За амралт талбай руу яваад хөөргсөн давталгаа загирдаг. Зөнгүү Джонсон гүгийг нь дасгалсан шүү. Хурдан болгонд гарч ирээд өөрөө зай байсан учраас шидсэн холын зай шид. За бас гой суларч шүү. 3 оноо шийдэлтний амжилттай болсон. Джонсон Симпати эсрэг Марлон Джонсон татгуулсан. Джонсны хоолыг жид самбартаад За эргээд дүлгөөн. Джонсон холын шидэлтийг гүйцэтгэсэн Галлоуийн гарын шидэндээ Цэрэнбаатар эсрэг. Цэрэнбаатрыг аргалсан шүү. Хөөргсөн довтлогоо амжилттай болсон. Нельсон цаашаага өгсөн Марлон Джонсон хамгаалагчаа аргалаад дамжуултууд гоё явж байна. 2 оноог. Марлон Джонсон урагшаа давталгаанд шилжсэн дээ. Өчигдөр бол үнэхээр гадна асцсан байсан. Слаа өгсөн буцаагаад гол өрөө бөмбөгийг авсан. Маш гоё дамжуултууд Сумья авзар холын зай шидэлт нь амжилттай. Нэг ирэхээс өмнө те. Багийнхаа нэг тоглолт бус тамирчдын энэ ростерыг зохицуулж явах хэрэгтэй байгаа. 8 дээр Хөлтөг спорт дөнгөж их нагас. Талдаа орж байгаа Марлон Джонсон. Лээ. Содон Жамстай хамт бүх тамирчдаг оноо алтаар тэргүүлээд эхэлсэндээ Джонсон яваад орсон давталгаа юм. Заавард мөнх золбоод дахиад нэг илүү дамжуулалтаар Барс бол Галлоуийн гарыг давуулсан давталгаагаа аадсан Марлон Джонсон будах талбайгаас. Ч өөрөө хоёр дахь боломжийг үүсгэжлээ Марлон Джонсон. За энэ удаа дүлгөөн 45 дээрээс явуулсан шидэлт амжилт. За Марлон Джонсон гой дамжуулалт Сумья уцар зовчин дээрээс холын зай шидэлт амжилт. Хилжлээ мөнх золбоо ганцаараа зогсож байсан Жонатан Галлоуэй хаалтыг хийсэн боловч баг айл айл нь ямар тааруухан шидэж явах юм бэ? Марлон Джонсны дамжуулалтаар шот авах эхэлсэндээ За давтлаа оновчтой болсон. Бас Дэлгэн баяр дээр мөнгө ирсэн. Доошо чигсэн дамжуулалт Джонсон дуусаж байна. Эхний үед дээлж тоглох юм байна. Хамгаалт амжилттай болсон. Гэхдээ Марлон Джонсон дээр бөмбөг үлдсэн. Джонсонгийн 3 онооны шийдэлт нь амжилттай болсон. 7 нөгөөх нь 6 оноотой байгаа да гаргаад өгсөн Марлон Джонсон 3 аас сул шидсэн. Эрдэнэ цогтын эсрэг яваад орсон. За Эрдэнэ цогт чир баргийн тоглогчид бярдуулдгүй дээ. Содон Жамцын дав тоглолт явхан дээ. Ант Нельсон доор дамжуулж Джонсон тэр оноо. За Ант Нельсон. За Джонсны бөмбөггүй гүйлт нь ямар гоё болсон бэ? Болжин ямч Марлон зөрөө доорсон довтлоо амжилттай болсон. Морн хөөрхөн хамгаалтыг хийж байгаа. Нельсон аваад овдлсон довтлоо амжилттай болсон. Джонсон Сумын азар 3 онооны дов Хамгаалтыг хийж байгаад гурван ч хамгаалагчийг өөр дөрөө татсан да. Марлон Джонсон 3 оноо шид. Барс болд нэг хийцэн байгаа да энэ удаач найдвартай суларсан болов шидэлтэй аадсан Джонсон маш өндөрт гараад авахны самрыг аваад явуулчихлаа. Тулаг Ябудтай талбайг нээсэн дамжуулалт Марлон Джонсон дээрээс нь давтахны туслан ирсэн. За дамжуулалт гоё ирсэн дээ. 3 онооны шийдэлт нь амжилт. За нэг Доор гоё дамжуул зариусан нэг иймэрхүү байд. мөнх золбоо бөмбөг шилжилт их гоё шилжсэн дээр Содон Джонс будагтай Нельсон доор гоё дамжуултыг өгсөн Джонсон оны хувийг таарах юм байгаа. Завур тур за яг энэ хурдан довтлогоор тарах юм. Дархан Юнайтедийн довтлогоо. За Содон Жамцын дамжуултыг Джонсон төгсгсөн. За анх удаа Дархан Юнайтед арена одоо дээд лигийн тоглолт хүлээн авахад тухайн одоо багийн